Тэй ёо юу яцгаана guys TJ байна. За тэгэхээр өнөөдрийн бичлэгээр та бүхний маш ихээр асуусан Pacific гэдэг аимшигт тоглоомны episode 3-ыг оруулах гэж байна. За тэгээ episode 1 болон 2-ыг Alings болон Kazuha ахнарын channel-аар орсон байгаа. Тэгээ би Alings болон Kazuha ахнарын channel-д ор subscription хэсэгт оруулсан байгаа болохоор манайхаа ороод subscribe дараа амжаагүй бол яг одоо subscribe чиг дараа тэгээ episode 1 болон 2 дугаар ингээд үзэх боломжтой байгаа шүү. За тэгэхээр өнөөдрийн Pacific-ийн farm-ыг тоглоно. Тэгээ farm дээр бид нэр яг хоёр удаа фейлсэн байна. Тэгээд энэ дээр ерөнхийдөө дуусгахын тулд бүр байдаг бүх хүчээ гаргах болно. Тэгээд эхний хоёр дараас жоохон easy юм байна гэж бодоод тэгээд хайцсан чинь буруусан байсан. Энэ дээр бол шууд эхнээсээ л тийм шууд aggressive үзье гэж бодож байна. Тэгээд энэ удаагийн эмчлэгийг сонирхолтой гэж найдаж байгаа болохоор төлөвшлөргөө орцгоё. За, эдлэн ах, эхлүүлээ да. За, дарах уу? Дарья. За, одоо ямар дөрүүдтэй гэж алах юм бол та. За, дарлаа шүү. За. Дөрүн чухал дээ, ядхан чухал дээ, дөрөө эхэлж харъя. Дарья. Энийг балаа нэг 3 байшин л байгаа юм да, чаавас, тий. Тэ. Аа, за. Цацаад уурч эхэлж чинь. Сон уу? Юу юм? Аа, би жоон дуугийн багсгад юм. Оо. Ут бэтрэн залаа засчих чинь, бүр амар бэтрэн. Би ямар намхан үсрээд нэ. Энэ бэтрин залуу чи юм байна. Би амар намхан үсрээд нэ. Бичээ, элтэн касаахын касаах үсрээдээ. Та чи эмэгтэй юм биш үү? Бүр юм нэг мөр хүртлээ үстэй шар эмэгтэй байна. Бор үстэй. Тэ бор үстэй. Элтэн ах болохоор намхан халимг үстэй эмэгтэй. Имхтэй аа нөгөө нэг Ааз юм уу? Шэп шат биш та хоёр хойлоо шар юм шүү. Би ямар ярьстай вэ? Би ямар ярьстай вэ? Нэр юм тодорхойгүй мэнэ үү? Чи нөгөө нэг нэг хуудсан сахалтай нэг бүлээ. Тэр бүлээ. Ямар ярьстай? Жохон тэнэгдүүх харцтай. Өгшө. Ямар ярьстай? Ямар ярьстай? Цагаан цагаан. Йоо за нэг л төчөл болж. Цайв цай. За ой ой ахир опечаа энд энд жохон зогсч юм. Машин дэс охом уу? There's more to do here. Машин дэс охом. Сосох байна уу? Одоо ингээ. Гуруула, гурвын одоо хэдүүлээ 9 дахиад өгсдөө шүү дээ. 3-аар 3 удаа. Гэхдээ л болчихж байгаа хэвхэв үү? Тэгэхээр ингээ шат байна. Хэдүүлээ ихлэ шууд бичгэнч гүгээд хорнуудаа бүгдийг авангуудаа. Тинчинэ нөгөө газрын хаажууд хорнод жоохон бэлтжээ. Аа бэлтжээ. Тэгээ тэгээ. Тэнгүүтэл тахианудаа авчиж оол хортуулалгүй л 3 удаа баг тэгээ гүчгэл баг болчих гээд амсрагдаад байгаа байхгүй. Тэгэхээр ямар ч нэг запасанд нэг 2 гэж тооцоолаад нэг 3 бишээ 5 хор бэлтчихээ гэж бодож байна. Тэгээ тэгээ. Let's go. Тушаад. За, гашот эхлээд энэ байшин руу ороод хоо дахиа. Аа хэдраг. Эхлээд энэ байшин руу ороод. За хаалга нэ. Оо энэ чинь нэр. Ям ядаргаа таваалаа. Яй. За панга авлаа. Ингээл зүрх хамаа. За панга панга авсан. Йой, йой. Гэнэ баллаа төгөлрөөр бүр. Ингээд тоглоод удаа сурцсан ч гэсэн энэ баллаа төгөлрөөр энэ төр марччихдаг юм. За дээрээс өөр юу авдаг лээ? Нөгөө юу? Аа, нөгөө нэг юу өвддөг? Хаалга өвддөг. Хаалга өвддөг нэг онгойлгогч аа. За би Angel авчлаа. Одоо shot mid арах юм аа. Ой онгойлгогч бол онгойлгогч нь олддөг бай. Kazuha авсан юм уу? Оо энд шүү дээ. Энэ өөр гадар spawn хийсэн шүү дээ. Энэ өрдөн дотор байгаагүй шүү дээ. Хань энд 3 дахиад цааш нарвалжлаа. Дөрөлтх нь маа. Алчин. Чи цааш нь хардсан юм билээ. Наа чи зүгээр ухаан алдчих тийм шээ. Зүгээр нок гэсэн. Нокаут. Нок. Тэгээ тэнгууд нөө бусад дахианууд нэг хурж ир босоод. За үе. Тийч нөгөө төрөө очиод бас хаалга нээч. За. Нөгөө хаалга нээч. Окей. Би таны ажилт юм уу? Аа. За би нэг хор авцсан шүү. Надад 3 дахиа байна. За. Хорнуудаа зөөчихөө. Хорнуудаа зөөчихөө. Окей. Та дахианудад нана хамгаалаа бий чи надад ч босон шүү. Манай дахианууд 2 төрөл байгаа. Халуун ногоотой. За энэ авта хаяад бай тэ. За. Окей, яй.
Яасан урд нь босдож. Маш урч. Биш нөгөө өвгөн ингээд амьд унтаад амлаа. Биш хэлнэ хоёлаа дахиад ингэж явж баригдуулж ингээд баллаа юм байна. Харин тийм эйгүүл байна л та. Казуу нэг хамгаалалт нь дахиад ирэх юм уу? Хоёлаа амар ихтэй үйл. Чи наши хүрээд ирээ. Араа нэг жоохон тарга мах ихтэй. За. Би яг орс аргаар шарсан курицы авчирч байгаа шүү дээ. Э энэ дотор байна айлнах. Яа зүгтээ энэ дотор энэ фарм дотор байна. Оо мого. Бас дахиад болъё, дахиад болъё. За дахиад энд байгаа. Дөрвийг ямар цай авчичлаа. За одоогор гайг баха дөрөв. Тэ юу ячих? Одоо хоёр дахиад. Шээ. Яа. Салир. Дүнхүрт л нухслаа шт мотораки. Дахиад. Йоо. Цачтлаа шт. Одоо гөрөнд. Одоо гөрөнд. Цаяра. Хөрхи өвөө. Гэсэнийг хатуулаад өгчмөр. Касан. Тэж цаашаа гүйч та. Яах гэдэг юм бэ? Энэ хоёр яах гээд. Ой, энэ дотор байж тээ. Ой. Тоор хайчваа. Ой, я хайч. Йоо. Катанас чи гараад ирлээ, байж. Би чи ёо. Хүн айла тэгээ намайг тавьж өгдөг тэгээ. Чигээр яваа за амар муухай хоёул ард үлддэг гэдэг. За. Дахиад өгөөгөө үзлээ. Өгчихсөн. Оо, би дахиад хайч. Гайг болоо. А 9-өөс ихсдэг юм байна шүү дээ. Ихсдэг юм байна. Тийм ээ. Тэгэхээр уулаа. Өөс энд нэг дахиад байна. Йоо, баригддгүү надсан. Устсан уу? Устсан. Устсан уу? Аваг уу? Аваарай. На. Энэ нэр тарга юм байна гэж. Амас нөгөө үгэндээ халуунчтай бас таргын нүгэнч гээд шүү. Пэшн дотор 0 доогара. Айх л болох нэг. Тэний дураа. 0 доо. Байл тацчих. Үу энэ ч одоо. Ташот. Ташот хэнот кичг манаха. За окей. 3. Хятад KFC боллоо. Байшин дэсно. Адама дураа кик. А нөгөө хчин. А байшингийн гадаа цаа. Йой. Йо би энэ дууга арай л чангац чи. Хуй аваач ээ. Оо энэ эргүү дурак ямар тэнэг мөн. Минийхээ аваа. Ой. Бас. Ямар хийдтээ. Ой. Аа сайн байна. Би дахиад талцаа. За би тахаага яаж яагаад энэ чи хордуулж байна. За би яас очиж байна. Өө тоо шин дахиад толцох байна. Бэчэр тави. Тэвэл ам тэ. Гэс их халуу тэ. За би хоёрыг хамгаалж чаач байна. Аа за. Чаач байна. Болсон. Окей. За окей. За яа. За зөв өгсөн шүү. Хордуулсан нэг нөхцөө. Хортой тахаага өгсөн. За nice шүү. Одоо тав. Өө. Йоо яг өдс. Үй наши ирч. Зүгтара. Ханана. Ханан, башинг хаан дотор мини тахаг авсан шүү. Гадаа байгаа. Оо, мод драк. I think she just regained some of her health. Зураг олчлаа. Don't let her do that. Аа, мөнхи. За, гуруулаа нэг тахаг авчи. Оо, тэгвэл башингаар ороод гүч. Тэр цаана явчихин. Тэр. Өө, шинтэг байна. Эдэг тахаа. Аа, шууд хос натгаа. Үй, модон доо. Оо, баригддаг бай. Хүй. Ажиг төгж байна. За. За. Энд башингаар ороод авчи. Дахиад байна. Охоо. Маач. Байж ич байна. За хоёр дахраараа. За манхан хурдлаар. Оо шатматар зүгээр одоо зүгээр шатар бохгүй. Сэрэл. Сэрэл. Бүлээ. Нэг бэлдэн чихтэй. За ногоорсон. За ногоорсон. За гур ногоо. Үшээ 7 болсон шүү. Чи нөгөө нэг фермний хат чи очиж идэв. Оо муулай. Яй. Намаг бүгд энэ хэцүүд нь сайхан зөвхөж авна. Энэгээр бүгд тоглоно. Мач. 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 Ямар хитдээ. Итгээс өрчих дээ. Аа, ичлээ.
Гас идэчи. За дахиаг болс. За дахиаг болс. Нэг дахиа олсон шүү. Нэг олсон. Энэ дахиад нэг. Ма, энийг ав. Оо, за баярлаа. Касаг дахиа олсон. Касаг одоо, касаг олж өгье. Ши дахиад нэг чинь дээ. Энд дээ. Э, шууд хусна та. Алд андгүй. Үшэ. Замбра хурдан дөрөг. Маач. Э, замтай цоглосон. Маач. Маач. За, окей. Дөрөв шүү. Хүшээ. Яг энийг хүчингөд нөгөөдөг чинь эсүүлэх тарай галзуурж байгаа юм байна да. Хадаа чи ногоороо зүр саварсан юм бол. Үй, цаа чи явж ийн бай нөгөөг чинь. Ээ. Оо, ичи шутраа. Хорны өрөөл орё. Ши тойроод байшин дотроор цаашаа гарчулаад ээ. Тойр ачва. Хөөе. Нөгөөх чим нөгөө байшин дээр орж ийн. Хөөш. Тойр анаа. Тойр байшин дотор. Аа яа яа. Хартаа өрөө амар сүртэй нэг. Нөгөөх чаа. Энд энд байна. Оо афклаа захс. Хөөш. Оо тэгвэл тэгвэл тойр чи шууд гүч. Наши хүч. Хоша битэр. Тэ яваа та үгчээс. Шоо энэ ээл нах чи ямар намхан тэгээ жижигэн жижиг галах тав тав малхад гүлдээ та одоо. Хорой. Би нэгийг ганцхныг гүлдээхгүйгээр юу ичи. Түл дахиага өөхгүй хахад болд нь штэ. Та чи ирж шүү. Нэг нэг. За окей, сүлд нь бол гурал яг зэрэг үнгэж тоцоолоод. За би гэс нэг их авч. Окей. Тэгээ хойлоо зохтчих тийч. За окей. На тапти дуур. Дууртгүй мэнэ. Нэг л дуурт ашгүй. Ганцхан дахиа. Ой энэ хоёр дахиа шүү дээ. За кас нэг юм. За би нэг дахиа авчлаа. За найс. Хоёрын дахиа бэлэн үү? Бэлэн. Ногоон дахиа. Ногоорцоо. Таар бол одоо бит хоёр үгүй шүү. Касаа бит хоёрын дунд орчих. Тэ би урд чагараа. Аа нөгөө. Яг ард чаа. Ногоон юм уу? За яв. Одоо нэг жаахан. Одоо таар бол шууд үгэн. Ингээл нэг ийз юм шиг санагдаж байгаа л алдчихад байсан те өрднөх төр. Оо энд жоохон ногоон байна. За. Окей. За одоо өөр дахиад итгэсэн өмнө л энэ горыг өгч хэрэгтэй. Одоо дурак олохгүй тэнийг царайлж байна. Дугарч байна. Энд дугар. Оо энд. Оо. Оо сайх та. Одоо сайх бөмбөр тоглох юм аа. Бөмбөр. Бөмбөр is this. Оо, дахиад хөтөн цааш яваа. Дахиад хөтөн цааш яваа. За. Яв яв баяртай. Одоо дахиад өгсөд нь юу нэг холдчих. Наа чин дахиад гүрүү дайрадсан шүү тийм юм шиг. Нүүр мөр ногоорцсон байна шүү дээ. За айл нах өгчөд хэлээрэй. Маа. Аа, касаа өгч юм уу? Өгсөн үү? Өгсөн. Нөл гинэ. Одоо наа чи өгөх ястад хордоод. Буулж байгаа юм даа болоод. Тэрэг. Одоо нэг тэрэг энд нэг байгаа тэргийг. Оо энэ амар удаан болсон хардаг. Хоёр наш хүрд наш хүрд наш хүрд. Яар та? Яах вэ? Одоо яах вэ? Энийг цохиод унгачих уу? Бараг цохиод унчмаар юм шүү. Ой. Өө цөхөхдөггүй нь. Яач. Нөгөө нэг тэргээ аваад ирээ. Төвийн ям ээ. Ахнараараа оролдох юм бол ийм үл юм бол юм та үгүй мэн. Ээ. Одоо арс чи өрөвдмөр чи юм шиг. Ача нэг цаг дахин аваад өгчихөө. За тэргээгээ саваад. Энэ машинда хийж амраад. Тэргээ авчих. За. Гэрээ нийт юус таадаг нэ болохгүй нь. Биш наатан чи одоо яах гэсэн юм бэ? Эсвэл энэ тэргэн дээр авчрах хэрэгтэй юм уу? Аа энэ өөр ирж зам. Угүй энэ байшин руу орлог. Гүр чи хайчих гэдэм бэ? Биш одоо яах гэсэн юм бэ? Биш бааранд орох гэсэн юм болов. Шинэ хайчих гэдэг яваад байна. Үмийг яаж мэдэх вэ? Нэг дахиад ордуулаад барай байж ээ да. Биш мэт тий. Энийг одоо яг яах вэ? Одоо наач болохгүй байгаа тий. Болохгүй юм. Зөвхөн жолохгүй байна. Тэн юм эдгээргүй л харагч юм да энэ нэг дараг. Ногоорч. Ногоортлоо дахиад идэх гэдэг. Ой, энэ яг яах гээд байна. За чим бол ёв яа, тэрэл тавьчих юм шиг. За би нэг нэг ногоош. Оо, онцо. А? Онцо. Looks like she's done. Bring her to the van. Сүүлчийн хүчээрээ чаавс алхчихсан. Одоо чинь тэн нөгөө төрөө. Оо, сайх. Чиний нэг барайд яа. За. Машинд байгаа хитэн дахианууд гэдэг үүлээ гэрлүүг авч яваад. Тавьж болохгүй нь. За тэгвэл яах вэ? За тая. Тэр аа дууссан.
А таавал яваад шүү дээ. Нэг хөрх дээш доош бол явах юм. Тэр тийм та өсрөө там байшин. Нэг газар ингээ ойгоол байна шүү надад юу таага. Хоёр гэж байна. Йой. За нөгөө ч нөгөө дураг гэж юм. Ээ, бич жаан тэрч гэдэг нь бүжиглэл та. Ээ, юу ие эхлэх болооч. Татраа энэ талаа нэрлээ. Йоо, энэ эхлэх бол солир үү. Та дэ спин баттай машин. За, ямар байна да? Эндийн нүд яц юм бэ? Харин наадах жаан танилцсан. Ямар бүдүүн те? Наач ирэхтэй юм гэдэг юм. Мэдээгүй. Биш энэ чинь хитэн дахиад яваад хэдүүлээ замдаа машинтай идэх юм. Энийг их үү. Хой дахиад. Ой. Наадтай. Оо, баригдахгүй наац. Хүүшээ. Баригдахгүй наац. Тийм байл үү те ёо. За за. Үнт юу гэж таав. Харин наач ирмэгтэй байхгүй юм. Ой. Эл нах машинтай идэх юм уу? За. Наад таач шүү. Шууд ач. Хич юм уу? Йоо, ингээ битээс би батаасагаад бай. Энийг нэг жоохон жоохон сэксрүүлнэ. Хаттай бит хоёрт бүр амар харагдаж байна. Тэхгүй яг ингээ нэг шилжээд яг би баттай юм шиг. Яй, өөрө талхаар гिचлээ. За. Good job. Let's get out of here. Easy. We are very excited that you were able to catch her. This is the first catch her was not just in them. She has been taken over by an entity with an insatiable desire for food. As long as we keep her well fed, she seems happy. Үнийг хаотлал байгаад байна. Гинтэй юм байна. We will contact you soon with the details. За тэгээ дараахан даалгавартаа бэлэн байгаарай тэгээд холбогдох болно гинэ. Яй. Аа. Зяца инку. Passive farm гэдэг цуурал энэ төрөд өндөрлж байна. Тэгээд passive таашаага өөр одоогийн байдлаар ерөөсө хоёр л мишн байгаа dolls farm гэдэгэд энэ хоёулангийн дуусчлаа бид уруу. Тэгээд өөр мишн гарах юм бол тэрийн ч гэсэн дорн дуусах болно. Тэгээд өөр мишн гартлан хүлээе да тий. За тэгээд манай хоёрт хэлж ярих юм юу вэ? Бичлэн энэ үрээд өндөрлөд байд. За тэгээд най хай хай Ирсэн баг шүү. Яа энэ үдчихэж байгаа хүмүүс нэг ч энэ саяны яг юг ойлгохгүй те. Ойлгохгүй. За яг юу болчих вэ? Танараас ойлгох хэрэггүй ч гэж. Айгу дэжгүү баг ажиллажлаа шүү дээ. Хайртай. Багийн ажиллагаа амар байлаа. Минийх дээр бол ганцхан юм үлдээц те. Тий, таних дээр бол жоохон агрессив үдчихэд л болчих байсан юм аа. Амар таашицсан л та. Сайн бол гурлаа бол багаар яаж ажиллавал багаар ажиллавал бид гур яаж чаддаг гэдгийг бол сайн харууллаа. Яа. Тэ бай. За за тэгээд энэ удаа юм шиг энэ төрөд өндөрлөе гэж бодож байна. Дараа дараачга сонирхолтой бичлэгүүдээр уулзцгаая. Тэгээд айл нах болон казах нарын channel доор description хэсэгт байгаа орой subscribe болон like дараад өгөөрэй. Тэгээд хамт олонсаа айл нах казах нартай баярлаа. Дараа дараачга сонирхолтой бичлэгүүдээр уулзцгаая. Түр баярлалаа. Peace out. Тийж байлаа.